Voilà, c'est nous, t'es entre deux. Ямар их ад шаргалтай байна. Харуул хий дээр яг чи бит хоёр шиг ийм мац шаргалтай хүмүүс энэ мөчөд байгаа болов уу? Энэ хорвоо дэлхий дээр амтай бүхэн хайраар тэжээгддэг шүү дээ. Тийм болохоор хайр сэтгэлтэй хүн бүхэн ад жаргалтай л гэсэн үг. Ац чаргал уран сайхны кино.